Лам нар уртын жарзанд явж ирлээ. Буддын шашны тэр дундаа нууц тарнын ёсонд жод луйжин бясалгалыг гүйцэтгэхээр лам нар хөдөө аглаг чимээгүй газар, гүүрийн газар, булгийн эхээр олон хоног жодгор майхантай явж бүтээл хийх уламжлалт зан үйлийг уртын жарзанд гаргах гэдэг. За, тэгээд явсан ням бүтээл амжилттай дүүргээд ирлээ. Тэгээд зүүдэрч явж ирлээ. Тэгээд яваад ирэхэд бас ер нь нэлээ бас амьтны тусыг хийнэ гэдэг бас их амар биш байдаг юм байна. Тэгээ амьтны тусыг хийхэд одоо энэ бие ч хүрэлцэхээгүй л байдаг юм байна. Тэгээ яг хуу яадаг жийсэн чадах чинээгээрээ энэ одоо тойног сахи болсныхаа ням бүтээлийг хийж дүүргээд ирлээ. Тэгээд яадсан энэ буяны үрээр их болсон хамаг амьтан бүхэн амгалан жаргалтай байх болтугай л гэж ерөөж одоо ингэж явж байна да. Тэгээ одоо замд бас саад татвар гэх юм уу, одоо байгалийн цаг уурын хүчин зүйл хүйтэнд нь дарна, халуунд нь хүрж, за тэгээд хөл гар холгох, мөр өвдөх, нуруу жилэх, энэ бүгдийг тэгээд одоо нуруу жилж явах адгуус амьтны зовлон нэмгэлж байна гэж бодоод халуунд нь цангаж явахад бол одоо энэ эрдийн зовлон, цангахын зовлон амсаж байна гэж бодоод, за би хаа өвдөх юм бол за нэг хүн нэг хүний өмнөөс одоо би яа өвдөж тэр хүн маань эрүүлэнх байх та гэж бодож ингэж явж ирсэн. Ер нь нэг одоо хааш хаашаагаа метртэй метртэй хүрэхгүй нэг жижигхэн одоо бидний айл гэж жодгор гэж юм байгаа л да. Майхан гэж таад бол. Тэр дотор амьдраад нэг лам 40-50 ил ачаатай. Тэгээ энэ ачаагаа өөрөөд ингээ явангуут одоо цаазар нь хамаг амьтны тусын тул гэж байгаа. Ийм юмар л хүний одоо буян хийж болдоо шүү дээ. Ер нь зарчим нь бол тийм байгаа. За унаа тэргийг суухгүй, ус ахлаа авахгүй, айл амьтанд орохгүй. За тохооноос өндөр өндөр суухгүй гэл наазахын жишээнүүд нь. За өдөрт одоо уснаас татгална. 5 км бол 5 км явна. За 20 км бол 20 км л явна гэсэн үг. Ер нь бид гурав хамгийн дээд нэг 20 км явсан байна. Доод тал нь нэг 5 3. Тэгэл Арангаас гараал наашигаа одоо тэгэл энэ чи сүүлийн 7 дээр буугаал. Одоо маргааш хэд рүү буунда. Аа тэгээ ерөнхийдөө бол саад татвар юм тохиолдоно. Тэгээ ерөнхийдөө энэ жил бол бас гайгүй. Одоохондоо бид ч одоо 4 сарын эхээр гараал наашаа Арангаа цэнхэр тэгээд наашаа дамжиж яваад ерөнхийдөө халуун л ер нь жоох тийм байна да. Бусдаар ерөнхийдөө саад татвар нь гайгүй. Нэг өдөр гэх юм бол одоо өглөө одоо өнөөдөр нэг булаг дээр хоносон бол тэндээс маргааш дараачихын булаг руугаа нүүдэг. Тэгээ нүүх замдаа бол одоо номоо уншаад ингээ нүүдэг. Тэгээ очисон газараа одоо дөрвөн түн буюу нэг өдрийн дөрвөн уншлагатай, дөрвөн цагийн уншлагатай гэж байдаг. Үүрийн уншлага, өглөөний уншлага, тэгээ үдээс хойш уншлагатай. Тэгээ бас үдшийн бүрийг уншдаг. ингээ дөрвөн цагийн уншлагатай байдаг. Тэгээ дөрвөн түн буюу ингээ тайрнаа тоолж. Тэгээ одоо энэхүү газар орны одоо элдв догшин янз бүрийн амьтдыг одоо номын агаарт оруулж бидэд өөрсдөөр бас лүүжин буюу биеийн өвлөгийг номын агаараар хийж ингээд зан үйлийг үлдээж яваа. Баруун салаа Дашчаглан хийдийн лам нар тойног бурхны нямб бясалгал буюу 134 хоногийн уртын жарзанд гарч үйлээ гүйцээгээд өнөөдөр гадааллаа. Манай баруун салаа Дашчаглан хийд маань бурхан багшийн дөрвөн гол урсгалын нэг болох Нямаава ёсны Ловон Бадамжунай бурхны одоо урсгал дамжлагыг залгуулж явж байгаа. Тэгээ энэ үүднээс энэ манай хийдийн лам нар маань одоо энэ жилээс эхлэн анхлан одоо уртын жарзанд гарсан гурван лам маань ирээд өнөөдрийн хувьд одоо ням бүтээлээ гүйцээгээд ням бүтээлийнх одоо олон одоо айц жанлуу бид оршоох одоо буяныг тогтоох хурлын үйл маань одоо энд ирээд хураад байцгааж байна. Тэд өнгөрсөн 3 дугаар сарын 31-ний өдөр уртын жарзанд гарах үйл эхлүүлж замдаа гарсан юм. Энэ маань одоо яадаг вэ гэхээр энэ улааны ёсны номонд одоо маш их ац тэттэй байдаг, бас их сайхан энергитэй байдаг гэдэг юм аа. Тэгээ энэ номонд одоо гурван лам маань гарч байна. Тэгээ одоо үүнийг удирдаж байгаа манай лам Цогт-Эрдэм маань одоо жарсныхаа тухай өөрөө одоо айлдах болно. За эхлээд нь гараад гэрийн долоож гэр 7 хоног. За яах 7 хоног вэ гэхээр судар ном одоо өөрсдийнхөө юмнуудыг жодгоор үүрэг хүм ажиглах 7 хоног. За дараад нь хээрийн 7 хоног гэж. Хээр гарч одоо байгальтайгаа одоо дасан зохицох 7 хоног гэж байна. За тэрнээс эхлээл одоо 54 хоног алхаж явна гэсэн үг. За өдөрт одоо 5 10 хамгийн дээд л нэг 40 30 алхдаг газар ч байна. За ингэж явж байгаад дунд долоо буюу яг 54 7 хоног гэж үздэг. За дахиад явж байгаад 54 хоног яваад дүрт долоо буюу үхээрийн газар одоо ер нь наран дээр л хонох байх л даа. Наран дээр 7 хоног гэсэн үг. За тэгээд ер нь хийд рүүгээ ингэж орж ирдэг. Одоо энэ дас чаглалын хийдийг жарз нямтай болгохыг одоо ингээд зорж мөн одоо энэ одоо тайрны ном бясалгаж явж байгаа хүний хувьд бол одоо энэ хамгийн гол юм бол одоо тайран тоолж байгаа лам нарын хувьд жарз нэм гэдэг зүйлийг бол одоо үрээд таслахгүй цаашдаа үргэлжлүүлэх цаашдаа одоо энэ тайрнаар одоо явж байгаа лам нар энэхүү жарз нэм ба одоо таслахгүй үргэлжлүүлээ явах болтугай гэдэг одоо ерөөлийг тавьж энэхүү нэм бүтээлийг зорж явж байгаа юм аа. За тэгээ би бас одоо анхныхаа жил чарзанд гарч байгаа. Тэгээ одоо энэ ням бүтээл 108 хоног нэм бүтээл хийнэ гэж их буян. Тэгэхээр одоо энийг барцад саадгүй гүйцээгээд ирэхийг болтугай гэж ерөөл тавья даа. Уртын жарзын хугацаанд нийт 108 өөр өөр ариун эсвэл хүнд эрчимтэй газар хоноглодог бөгөөд биеэр өглөг өгөх, сэтгэлийн айдас, шунал тачаалыг дарж, мууг номготгох хамаг амьтны тусын тулд ном бүтээлээ хийдэг ёстой. Жод бясалгал хийхдээ лам нар байшин гэр лүү орохгүй ямар ч үед майхан буюу жодгортой байрлан машин морь унахыг хатуу цээрлэж жодгороо үүрэн явна. Хийдийн лам нар уг цээр ёсыг 134 хоног дагаж 1000 гаруй километр замыг явган туулж бүтээлээ хийж гүйлээ гүйцэн хийддээ ирлээ. Тэд хийддээ ирсний дараа эх болсон хамаг амьтны тусын тулд бүтээсэн бүтээл буян номоо сүсэгтэн олондоо түгээхээр мандал өргөж сахиусаа тахилаа. Үүний дараа хийд дээрээ лус савдаг болон тэнгэр шүтээнийг баясган гай барцад муу бүхнийг арилгаж буян хишгийг арвижуулах мөн уртын жарзын хугацаанд хийсэн бүтээлээ баталгаажуулахаар буддын шашны тарнын ёсны хамгийн гүн гүнзгий хүчтэй зан үйлүүдийн нэг гал мандал буюу жинсрэг хурснаар жарзын 136 хоног гүйцэтгэв.